Яг тэр сүүлд бол арай бодог юм боллоо. Нийгэмд залуучууд яг ийм өөдрөг гэгээлэг бас ийм үлдэцтэй бүр хав ийм сайхан кино үзээгүй бүр баярлалаа. Бос бүр ингээд алаа тушмаар байлаа. Өчтөр орой үзсэн чинь гадаад заал пиг дүүрэн орж чадахгүй байсан. Нийгэмд үзүүлж байгаа энэ эерэг нөлөөллийн тухай кино дэлгэсээр дамжуулаад соён гэгэрлийн нийгмийн сайн үйлсийг түгжээлсэн энэ ажлыг улам эрчимжүүлээрэй гэж хэлмээр байна. Шиг хэмээг өгүүлсэн маш их утга учиртай кино болсон байна. Тэр сүүлийн төгсгөлийг хэсэг баг уйлуулсан. Гамбирхтай болж шүү дээ. Юу хэлвэ? Үнэхээр гоё кино байна. Баярлалаа. Баярлалаа. Гэр бүлийнхөө хүмүүстэйгээ гоё хосоороо үзээрэй гэж уриалмаар байна. Хүн чанар эцээц тэр нь хүн бол хүн чанартай байх хэрэгтэй. Залуус их ухаарлал хайрсан байхаа. Сэтгэл хөдлөө гурван гөрхтэйгээ дөрвөлөө үзэж байна. Билээ уйлцах шиг боллоо шүү дээ. Залуусын ариун нандин хайр сэтгэлийг харуулсан тийм сайхан кино байна. Маш их баярлалаа. Манай дүү санал болгосон. Тэгээд ээж бид хоёр хамт үзье гэл. Үнэхээр гоё кино болсон байна. Дэлбэг хамгийн гоё кино байлаа. Сэтгэл бас нэлээд хөдлөлөө бас. Ер нь нэлээд дурсамжаар аяллаа аяллаа та бас үнэхээр гоё байлаа.